зохион байгуулалт бидний хувьд ч те та нар энэ наадамд ирээд бие биентэйгээ танилцаад бие биенийхээ бүтээлээ шинэ юм сурах нь бидний зорилго шүү. За энэ жил 6 дугаар ангид орж байгаа хүүхдүүд 12 дугаар ангид хүртэл орох хүртлээр дахиад 6 жил оролцсон. Тэр хугацаанд бие биентэйгээ танилцсан, бие биенээсээ сурна, бие биендээ сургана тий. Тэгэхээр та нар ийм community болохыг бид нар хүсэж байгаа шүү. За хүүхдүүд ээ. За тэгээд бүгдэнд амжилт хүсье. Байрсын тулж энэ бүтээл хийгээд оролцож байгаа гэдгийг жохол энэ бүтээл маань цаашдаа таагүй санаа авна энийгээ олон цааш нь өргөжүүлж хөгжүүлнэ. Энэ ажилд нь бүгдээрэнд амжилт хүсье. За. Усан дуусахлаараа калий йодод гэдэг нөгөө нэгдсэн болохоор ус нь ингээ уусчих нэг гэхгүй. А йод ч өөрөө ус нь бас бага уусдаг. Йод 2 гэдэг тийм юу байгаа шүү дээ. Нэгтлээ. Давс байдлаар яасан бол нөгөө хоолтой хамт үний бие чимэгдэж хоолны давстай хамт үний бие чимэгдэх чанар нь сайжирдаг учраас йодыг тэр нөгөө калий йодод гэдэг тийм нэгтгэл байдлаас одоо юундаа хийж байгаа заа ёо. Тэрийг дахиад судлаа. Тийм. Миний бүтээл дээр болохоор олон юм зааж өгсөн. Тэгээд давсан дах яд агуулмжийг яг илүү яг тодруулбал яг яаж болох вэ? Тэгээд бас энэ дотор орж байгаа H2 O2-ын талаар бас их зөвлөсөн ажигласан. Тэгээд мөн давсаа ядтай давсаа хэрхэн зөв савлаж гэртээ хадгалах вэ гэдгийг бас зааж. Хүмүүс үзээд илүү гоё болсон байна. Маш их сайн болсон байна гэж хэлжсэн. Цаашид энэ будааны гурилаа сайн нухаж жижигэлж яг гурил шиг болох хэрэгтэй байна гэж ярьсан. Хүмүүс үзээд будааны цаас гэдэг нь үнэхээр сонирхолтой юм байна гэж сэтгэлдээ хэлсэн. Хуваалцсан. Тэгээд бид хоёр будааны цаасаа ингэ танилцуулахад ямар гоё танилцуулт ингээд хэлсэн байгаа. Бусад хүүхдүүдийн бүтээлтэй танилцсангууд ихэнх нь ингээд одоо захилгаанаар ингээ юмнууд хийсэн байсан. Зарим нь болохоор ингээ цаасаар олон бүтээлийг танилцуулж яасан байсан. Тэгээд янз бүрийн зүйлсийг ингээ гоё ингээ танилцуулаад тэр нь надад амар гоё байсан. Тэгээд бүтээлүүд нь сонирхолтой байсан. Ямар мастер уу? Манай угаасаа Сэлэнгийн аймаг Скватерсон 3 дахь сургуулийн 7 бие ангийнхан. Тэгээд Монгол орны ослог гэсэн сэдвээр амьтны үрэлэн гэсэн нэртэй юм бүтээл хийсэн. Энэ бүтээлээр нь цаашдаа илүү олон амьтдыг ингээд судлаад тэгээд амьтдыг амьдардаг газарт нэг хувааж байршуулад тэгээд орчноо илүү уусгаад илүү томоор хийчихвэл сайжруулах гэж бодож байна. Материалаа бэлдээ судлахад 2 хоног давтуулаад яг энэ бүтээлээ хийхэд бол 3 хоног давтуул. Анх удаа оролцож байгаа. Тэгээд тэнгийнхнаасаа ч юм уу дээдингийн хагцнараасаа туршлага судалж байгаа үнэхээр баяртай. Тий, үеийнхнийгаа хараад гой бүтээлүүд хийж байгааг нь хараад баярлалаа. Яасан мундаг гоё юм байна. Самрын үрээр энэ хурмадыг тарьсан байгаа. Тархтаа нөгөө хөрсөө бэлдээд самрын үрээ ариутгаад тэгээд түндээ тарьсан байгаа гэсэн. Услахтаа энгийн усаар туслаагүй мөн адил буцалгаж хүргөөд
түн дээрээ барахцаа шиндөөс буюу зарахцаа хийж хандлаад түүгээр эхний нэг жилдээ босолсон гэсэн. Энэ ингээд нэг настай ингээд харах юм бол ингээд нэг үетэйгаа энэ эднэр нь ингээд сунаж урсан байгаа. Яагаад сунаж урсан бэ гэхээр ангид халуун орчинд байгаад халуун зад чи дутагдаад тэгээд сунаж урсан гэж бодож байгаа. Бид хоёр гэлтгүү манай ангийнхан бөөнөрөө тарьдаг. Тэгээд төлөөлөөд бид хоёр явж байгаа. Манай санаа жоохон буруу юм байвал засаж өгөө. Тэгээд хэд хэдэн мэдээлэл хэмжүүлсэн. Тэгээд тэр амар баярлаж байгаа. Сайн мэцэн намайг хобби сургуулийн 12-ын байнгын сурч би Нандин гэдэг. Тэгээ ерөнхийдөө бидний бүтээл ямар ч байсан Улаанбаатар хотын агаарын бохирдлыг бууруулах шийдлээр ер нь төлөрсөн байгаа. Тэгээд ерөнхийдөө сайжруулах тал дээр гэвэл ерөнхийдөө эрсдлийн үнэлээд одоо чинь агаарын урсгалын бий болгохын тулд дотроо компрессортэй байх хэрэгтэй гэж байгаа юм. Тэгээд одоо чинь компрессорт нь алдаа гараад хэрвээ ингээд хийн нэг тишгээ явхаа болвол энэ дотор байгаа хүмүүс нь угаартах боломжтой юу эрсдэл юу одоо чинь тэгээд ийшээ бас хийн очоод энэ рүү нь очиж үсрээд бас энэ бүх байгууламжинд дэлбэрэх эрсдэл юу гэх мэт ерөөхдөө тэр талууд дээр энэ жижиг ерөөхдөө тийм харахгүй анзаараагүй үлдээсэн тэр юмнуудаа ерөөхдөө сайжруулад явбал гайгүй байх гэж бодож байгаа. Код 100% өөртөө өгсөн. Тэгээд зарим нэг алдаатай байсан юмдаа багшаас асуугаад засуулаад тэгээд ерөөдөө тэгээд өмнө жилийнхаа бодох юм бол ер нь бидний оролцоо ер нь нэлийн хэмжээгээр ихссэн. Бас арай олон үйлдэлтэй програм бичиж байна. Өмнө нь болохоор зүгээр ингээд ямар нэг юм мэдрээл тэрийгээ зүгээр ингээд үзүүлээд хэмждэг байсан бол одоо ингээд янз янзын үйлдэл нэмээд 3-4 нэмээд тэгээд дараа нь ингээд дахиад бүтэн тэмцээн болох юм бол бүр сайжруулаад 6-7 үйлдэлтэй ер нь бол тэгээд улам мэдээ сайжруулаад явна гэж бодож байна. Хүмүүсийг сонсож байхад бол ерөнхийдөө бол ингээд фидбэкийг сонсож байхад бол нэлээд таалагдсан шинжтэй байх шиг байна. Тэ. Яг сайжруулах юмнууд бол байна гэсэн. Гэхдээ ерөнхийдөө бол ерхий гол санаа нь бол нэлээд ирээдүйд хэрэгтэй илүү одоо хөгжих потенциалтай байна гэсэн юм таатай мэдээлэл сонсон. Манайх ингээ бас онцгой байдлынхантай очиж ингээ хамтарсан байгаа. Төслөө танилцуулсан. Тэгээ онцгой байдлынхан ч гэсэн бас ингээ ерөнхийдөө бол нэлээд таатай мэдээлэл хариулт өгсөн. Тэгээ бас ирээдүйд ерөнхийдөө бол уур амьсгалын яамтай бас холбогдоод те ингээд ер нь төслөө танилцуулах санаатай байгаа. Хүмүүсийн хийснээс дурдах юм бол яг одоо энийг цааш ингээд бусад бүгдээр нь хүртээмжтэй болгохын тулд бид нар сая аппликейшн зохиосон байхгүй. Тэр аппликейшн дээрээ яг нөгөө нэг Монголын газрын зураг эдрийг харуулад энэ хэсгийн одоо энэ газрын агаарын бохирдол ийм байна гэж газрын зураг дээр харуулвал юм хүмүүст илүү таалагдах юм байна тий. Тэгээд одоо Монголын иргэн болгон өглөө болгон тэндээсээ за энэ аваар явбал энэ утаатай юм биш үгээ тий. Мэд боломжтой. Тиймэрхүү хүртээмжтэй болгохнээс нь бид нар цааш ер нь бол ажиллах зүгээр санагдсан. Хүмүүсийн хувьд бол яг энэс гэлээ яг энэ дэр нь их гайхчихлаа. Ягаад гэвэл энэ алсын занаас өдөрддөг яаж вэ гэвэл би танарт одоо харууллаа. Манай ус ингээд доошоо цэвэршүүлээд ортсон. Тэр усаа ингээд дахин ашиглах зорилгоор хийж байгаа. Шүүгчд болохоор энэ хэсгээ ингээд одоо илүү бат бөх болгохын тулд шилд болон резин хоёрыг хайлуулад тэгээ энийгээ илүү бат бөх болгож болно гэж хэлсэн. Энэ ингээд дахин цэвэршүүлж болох, ашиглаж болох гэсэн. Тэгээ шүүгчдийн санааг авсан чинь нөр одоо цаашаа илүү их хийх зорилго нь ингээ арай илүү болоод ер нь бол бүтээл маань амар цаашаа ер нь амар дайжгүй болсон гэдэг байна. Хүүхдүүд бас нэлийн сонирхол яагаад гэвэл энэ нөгөө доошоо шууд ус нь нэвчж байгаа болохоор тэрийг бас амар их сонирхож байна. Гэртээ туршийн энэ Science Fair-ийг шүүгчээр ажиллаж байна. За тэгэхээр өнгөрсөн жил бол ахлах ангийн шүүгчээр ажилласан. Энэ жил бол бас ахлах ангиас гадна бас бага ангийн шүүгчээр давхар ажиллалаа. За тэгэхээр үндсэндээ бол жилийн хулах тусам бол ажлын чанар бол маш өндөр болж ирж байна. Тийм учраас ялангуяа шүүгчдод бол дүгнэхэд бол маш хүндрэлтэй. Энэ жилийн бүтээлүүд бол ерөнхийдөө бол
яг орчин үеийн үетэйгээ бол хөл нийлүүлээд AI илүү ашиглах, дээрэс нь илүү электроникийн тийм юунуудыг хэрэгслүүдийг бүтээлдээ илүү ашиглах. Одоо жишээ нь наацхан жишээ нь гэхэд Arduino гэдэг нөгөө нэг электроник бордыг ашигласан бүтээлүүд маш их орж ирж байна. Тэгэхээр тэр бол бүр 100 дахь ангийн бүтээл хүртэл тийм бүтээлүүд маш их орж ирж байгаа учраас ерөнхийдөө бол сурагчид бол ерөөсөө энэ тэмцээнд бол яг маш их цаг зав зарцуул. Зарим нь бол бүр бүтэн жил чинь ингэж за дараа жилийн тэмцээнд яаж орох вэ гэдгээ бодож тэгж бэлж ирдэг болсон. Сурагчдын хүсэн хүлээсэн тийм маш гоё уралдаан тэмцээн болсон. Маш их баяртай байна. Нэг айл өдөрт 15-аас 20 кг нүүрс төлдөг. Харин сард судалснаар хагас тонн нүүрс төлдөг байгаа. Нэг хоногт нүүрс төлөхөд нүүрс дөрөгчийн давхар эсэл 2.4 кг, дутуу эсэл 20-40 г, нарийн тоосонцор 10-аас 20 г ялгардаг байгаа. Наривч төчих хэрэгтэй байхгүй. Жишээлбэл одоо ядууных юм бай те, тэмээнийх юм, үхрийнх юм байсан чинь одоо энэ дэр гарсан үр дүн алийнх нь сайн байсан те. Тэгээ металлууд яг хэдэн үеийн концентрацтай хийсэн чи илүү үр дүн гарсан. Энэ ч судалгаа байхгүй. Миний хувьд болохоор нэлээд сайн ер нь бол өөрийгөө ойлгосон гэж бодож байгаа. Тэгээд ер нь бол ингээ өдийг хүртэл энэ судалгааг ингээ одоо 2-3 сарын хугацаанд хийсэн юм чинь энэ бүхнийгаа бүрэн энэ хүмүүст ойлгуулад те гэсэн одоо гол нь энэ шүүгчд маань шүгээ дараагийн биднэрт ингээ ирээдүйд ингээд маш хэрэгцээтэй бүтээгдэхүүн гэдгийг ойлгуулахыг аягүй хүссэн. Бид нар энэ маань ингээд зарим нэгэн асуудал шийдэх болоосоо гэдэг аягүй хүсэл тэмүүлэлтэд орж ирсэн. Надад амар өнөөдөр дурсамж дүүрэн байгаа. Яг тэгвэл би өнөөдөр бүтээлээ танилцуулаад, шинэ хүүхдүүдтэй танилцаад, шинэ бүтээл үзээд ер нь бол миний хамгийн гоё өдөр байсан. Энэ жил одоо 2025 оны нэгэн одоо өмнөх жилүүдээс онцлог болж ирж байна. Тэр нь юугаар онцлог гэдэг нь тэгэхээр хамгаалж байгаа хүүхдүүдийн тоо өмнөх жилээс улам ихсэн. Ахаа дээрээс нь бүтээлийн тоо их олон нэмэгдэж ирлээ. Энэ жилийн хүүхдүүдийн бас нэг онцлог юу гэхээр хийсэн бүтээлүүдэд дандаа програмчлсан, гар утастайгаа холбож өгсөн. Ахаа дээрээс нь физик, хим, биологийн хичээлүүдийнхаа мэдлэгүүдийг хооронд нь холбож өгсөн. Тэрийг тайлбарлахдаа мэдлэгээ яаж хэрхэн ашигласан талаараа тэрийг хэрхэн одоо бүтээл болгосон талаас тайлбарж чадж байгаарыг онцлог байна. Энэ жил анх удаа шүүлээ. Тэгээ би одоо энэ физик химийн уралдаанд ч одоо би ямар шүүгч хийх юм бэ гэсэн чигүй. Одоо хоол хүнстэй холбоотой судалгааны ажлууд ийм одоо шинэ санаанууд энэ ч одоо ерөөсөө шинжилгаанд суурилсан гэртээ хийж болох юмыг шинжилгаанд суурилж цаашдаа одоо яаж инновац шилдэг мэдээлэл одоо мэдлэг бий болох гэдэгт чиглэж байгаа юм уралдаан байгаа шүү дээ. Тэгээ үнэхээр бас энд ийм хоолттой холбоотой, хүнстэй холбоотой, хүнсний технологитой, эрүүл мэндтэй холбоотой маш олон ажлууд орж ирсэн бол өнөөдөр бол миний хувьд бүр гайхлыг төрүүллээ. Тэгээд хүүхдүүд маань ямар их бүтээлч болсон, ямар их шинжилгааны олон юм уншиж хийдэг болсон. Яаж энэ улс оронд болоод байгаа энэ асуудлыг баг насан туршидээс илүү ойлгож энийг шийдэхийн төлөө асуудлыг гэж анхаарлаа хандуулж хийж гинэ гэдэг нь бол миний хувьд бол үнэхээр бахархалтай байлаа. Тэгээд энэ бүгдийг харахад бол Монголын ирээдүй бол үнэхээр ямар гоё гэгээлэг юм бэ? Манай хүүхдүүд хойч үе маань ямар ухаалаг ухаантайгаас ухаантай болж байгаа юм бэ л гэж бодохоор нэг сайхан өдрийг өнгөрөөлөөд энэ тэмцээн бол үнэхээр гайхалтай сайхан тэмцээн болд юм байна. Бүх улс даяар хамарч байна. Маш олон орон нутгаас, нийслэлээс, тусгай одоо нөгөө лаборатори сургуулиудаас ингээд бүр ижил төвшөнд бүгдээрээ адилхан өрсөлддөг юм байна. Цэцэглэн ахлагчтайгаад 3 дугаар байр барьжээ. Цэцэг юм байна. Цэцэг.
байранд орно гэж ерөөсөө бодоогүй. Гэхдээ байрнаас үнэхээр бахархаж байна. Аав ээжтэй үзэл гоё медальтай буцалтаа үнэхээр их тогтолж байна. Маш их тогтолж байна. Гоё юм. Бид хоёр илтгэхтэй сайн байна гэд шүүгчтэн чи та хоёр үнэхээр гоё илтгэсэн гэд тэгээд үнэхээр хорон марж байна. Хүмүүс авдаг автомат машин уу? Энэ тэмцээнд ороод маш их юм ойлголоо. Гуравдугаар байранд орсон бүтээлийг хараад ерөн бол ялбуудын юу баг байранд ороогүй дээ гэж бодож ирсэн. Тэсэл сая баг ойролцоо сэдвүүдэд төхөөл ган зам 20 дугаар сургууль хэрчээ 20-оос бид хоёроос баг өөр хүүхд ороог авахгүй. Тэгээл ерөн бол баярлалаа. Осмол багийнхаа хадаа нутагтаа цаглаг баярлалаа. Маш гоё байна. Медаль авсандаа маш их баярлж байна. Тэгээд бид нар заа туссан багш нартай хайртай шүү. Би түрүү нэг авир байранд орохгүй хаа гэж авир донтолчихлоо. Тэгээд орногоо үгүй сайн шийдсэн. 6-аас суруулаа. Яа тэгээд авир донтоллоо. Ийм олон багаас 3-т орж ирээ сайн биш. Ер нь бол гоё нөө. Ивэчээр улстай болохоор нэг яах бол гэж бодол байсан. Гэвч 3 дахь өрөөнд ирсэн баяртай. Эрхэм үндэд бэйсүү танаа Science Fair 2025 шинжлэх ухааны бүтээлийн наадамд бүтээлч байдлын мэдлэг ур чадвараараа шалгарч амжилттай оролцсон 7-р ангийн дөрөвт 2-р байр эзэлсэн талархал ирэмжлээд медалаар шагнав. Айгуу гоё санагдсан байна. Яг өөр хүслийнхоо хийсэн юм аа ингээд авах гэхээр гоё санагдсан. Ер нь одоо арай илүү шинэлэг тэгээд одоо яг хэрэгцээтэй зүйлээрээ бүтээл хийн гэж бодож байгаа. Ардчилтаа хадаа алцсан дахин баяр хүргье. Үнэхээр өндөр энэ хэзээ байранд орно гэж ер нь төсөөлөг байсан. Тэгээд марсан чинь амар баярлалаа. Бараг уйлхаалцсан. Маш их хичээсэн нэгс бид нар одоо амжилтанд хүрсэн учраас би үнэхээр их баяртай байна. Эхний ээлжинд ингээд туршилтаа амжилт болсон шүү дээ. Тэгээд эхэндээ бол жоохон урам хугарчсан. Тэгээд сүүлдээ туршилтаа болоод дуунатаа заажсан чинь үнэхээр гоё эс. Нэг нь нийтийн төлөө, нийт нь нэгний төлөө гэсэн зэрэг. Гал унтраадаг робот, шоу хөдөлдөг робот, тэгээд чийг мэдрэгч, тэгээд гал мэдрэгч гэсэн 4 роботоор оролдож тэргүүн барьцлаа маш их баяртай байна. Тэгээд ер нь гоё болж өндөрлөө. Өмнө жил бас ороод яачсан тэгээд
Энэ жил бас яалны ч бодсон. Гэхдээ 3 дугаар анд орсон. Гэхдээ маш баяртай байна. За бид нар бол энэ тэмцээнд бол 4 дахь жилдээ орж байна. Эхний жилдээ бол би харах ороогүй. Гэхдээ манай баг 3 дугаар байр эзэлсэн тийм. 3 дугаар эзэлсэн. Дараагийн 2 жилд бол байр сайн эзэлж чадаагүй. Энэ жил харин одоо бүтээлээ сайжруулад дахиж орж ирсэн. Энэ жил бол арай гайгүй сайн байсан учраас байр эзэлсэн гэж бодож байна. Дараа жил нэгдүгээр байр авч чадна гэж бодож байна. Ямар ч энэ жилдээ байр авсан юм чи гайгүй л гэж бодож байна. Амар гоё. Тэгээ холоос зэрж ирсэн болохоор бүр гоё. Сая бүр нэгт очоосоо гэж залбираа суужээ. Дөрөвт орцсноо нэгт орсноо гэж бодлоо. Тэгсэн чинь нэгт ороод Хөвсгөл аймаг гэхээр тэгэл амар баярлалаа. Өмнө 2-т орж ирсэн, тэгээд 1-т орж ирсэн. Одоо дахиад 1-т. Одоо 3 ангилт 1-т орсон. Бид нар энэ удаагийн тэмцээнд анх удаа оролцож байгаа. Харин манай нөгөөний дээдлээ 11 болон 12 ах ахчнаар маань өдөрт орж ирсэн. Тэгээд түүгээр болохоор компост хийгээд орж ирсэн. Энэ жил болохоор бид нар тэрхүү зүйлээс арай өөрөөр Монгол улсад тулгамдаж байгаа цаасан хог хаял гэх мэт зүйлсүүдийг ашиглаад шахмал түвш бий болгосон. Дөрөв төлийн шахмал түвшийг. Ерөөсөө бодоогүй. Гэтэ амжилтын төлөө явсан бидэд. Би болохоор Цэлэнгийн аймаг Манлын Ерхий бол хэсрэлийн 4-р сургуулийн 10-р анги сурагч бүс соёл. Манай бүтээл нь болохоор нэр нь гээл Dixora 917. Бүтээлийнхаа ерөнхий товч тайлбарыг гэвэл одоо ингээд бүтээл зүйчлэлээр бид нар 6-р ангиас эхлээд гарын 10 орны зөв байрлал гэж үздэг. Гэхдээ технологи мөн компьютер одоо байгаа одоогоор тэрийг ингээд 10 орны зөв байрлал авч чадж байгаас гэж шалгахгүй учраас хүүхдүүд ингээд 1 2 3-аараа буруу дадлын хэмжээгээр бичиж сурсан байдаг. Энэн дээр ингээд Arduino тарихтай бүтээл хийгээд шийдлийг нь олоод бид нар яг ингээд зөв буруугаараа бичиж гинөө буруугаараа бичиж гинөө гэдэг бүтээлийг тааштай тэгээд дараагийн тэмцээнүүд сайенс наадамдаа оролцоод амжилтаа хадгалаад явах гэж байна. болохоор air quality lamp буюу агарын чанараар өнгөн өөрчлөгдөж гэрлээр оролцсон байгаа. Бид нар бол өөрсдөө богино хугацаанд бүтээлийнхаа санаа гаргаад одоо хийх ёстой зүйлээ ингээд төлөвлөсөн байсан гэм болохоор бас бусад багасаа имиж ингээд өрсөлдөөн ихтэй байгаа даа гэж бас имиж хийсэн болохоор сандрал бас их байсан. Илтгэлээ сайн тавиад бас самбар тайлбарлалт нь гайг байсан гэж би бодож байна. Баяртай нэг ингээ 3 хоногийн турш эвэр зовж байгаа. Тэгээ ямар ч сан нөгөө 6 сараас ахуулаад ингээл хоорондоо ярилцаа тэгээд багшийнхаа зааварчилгаар ингээд явж ирсний үр дүн гарлаа гэж юм бодож байна. 7 багшаа баштаа амар баярлалаа агшаа. Гоё байна. Анхныхаа жил оролцсон. Анхны жилдээ бид бүгдээрээ 3 дугаар ангид орсон. Сэтгэл өндөр. Үхрийн аргалаар нөгөө биокомпост одоо шингэн бордоо болдог цаас хийсэн байгаа. Тэгээд тэрийг олоход 100% үхрийн аргалаар хийгээд сардуултай байж одоо процедурж тийм цаас хийсэн байгаа. Жишээлбэл одоо зүгээр л аймагтаа гэхэд одоо цаасны үйлдвэр барихад одоо орон нутгийн ажлын байрыг нэмэгдүүлэхдээ цаашлаад улстай болоо олон улстай экспортлох тийм ерөн зорилготой явж байгаа. Бид нар энэ бүтээл нөгөө гадаа орчинд хийсэн нөгөө аргалаар хийсэн болохоор энэ тийм танхимд хийж болоогүй. Тэгэхээр дөөгийнхөө юмд баярлалаа гэж байна. Тийм Гэрбүжих манаас айгүй гэсэн. Тий. За, дурсгалын дур төрж байна. Гоё амар сандарчлаа. Би сая зөвхнийхээ зөвхөлтийг хэмжээс ажиллаа. Өрсөлдөгч бас ер нь гой санаа зөндөө байсан. Яг надаас гадна яг өөр гой санаа яг би бол бараг атаархсан л та санаа. Багштай тэгээд гэр бүлийнхаа ээж аав их чухалтай ер нь чин сэтгэлийнхаа гүнээс талархаж байна.
маш өндөр байна. Айгүй эргэлжижсэн. Ялахгүй дээ. Айгүй олон их хугацааг зарцуулсан болохоор бас яг энэ өдрийг айгүй хүлээсэн. Тэгээд ямар ч зоригтой хүлээж чадаа. Гэрлийн урттай ингээд мэдээллийг дамжуулах бүтээл хийсэн байгаа. Тэгээд одоо энэ зонд чинь бид нар кабель ашиглаж мэдээллийг дамжуулж байгаа. Өөд бид хоёр болохоор юу гэж бодсон бэ гэхээр ингээд гэрлийг ашиглаад яа мэдээллийг дамжуулж авах юм бэ? Гэрэл чинь ингээд дандаа унтж аччихдаг зүйлтэй код ч болно. Бид хоёр анх бодоод бүтээл хийсэн байгаа. Дэвшиж одоо бүтээлүүдээ амар сайжруулж авсан. Офисын гэрлүүд гэдэг те. Тэр гэрлээр ингээд Wi-Fi зарцах боломжтой болно. Одоо дата зарцах боломжтой ч Wi-Fi зарцах боломжтой. Тийм нэг шийдэл байна. Тэгэдээс өөр нь болохоор гэрлийг амтай болгож болно гэж би бодсон өнөөдөр хүүхдүүд тайлбарлаж байхдаа одоо гэрлийг хэмэд аюухан болгоод тэгээд тэрүүгээр судалгаа хийх боломжтой болох гэж бодож байгаа. Гоё байна, амар гоё. Тэгээд өнгөрсөн жилээсээ ч олон хүүхд ирсэн болохоор гоё. Тэгээд жилийн жилдэг арын ажлаа хөөцөлцөргээд бүтээлээ ерөөсө бүтэн үз чадсангүй. Тэгээд чадлаараа бүтэн үз гэж хичээлээ. Гол нь хараат бус шүүгчдийн бүрэлдэхүүнтэй байгаа. Тэгээд хичнээн нөлөөлөе гэсэн ч нөлөөлөх боломжгүй. Тийм байгаа. Тэгээд энэ айгүй чухал хараат бус шүүгчтэй байгаа. Тэр нь айгүй онцлог гэж байна. Ганцхан зорилго. Энэ болохоор нэг юм бүтээч хүүхдүүд нэг дор цуглаад бие биенээсээ ингээд суралцах орчныг л биелгэх гэдэг байна. Тэгээд тэр нь болохоор тодорхой хэмжээний урамшуул авахгүй болохоор хүмүүс ирэхгүй байх. Тэгэхээр тодорхой хэмжээний урамшуул зохиогоод тэгээд олон хүүхд цуглаж байгаа. Тэгээд одоо энэ жил нэг 900 орчим хүүхд оролцсон байгаа. Тэгээд дараа жилийн хүлээлт бол нэг яг 500 орчим хүүхд болоо гэж найдаж байна. Зохион байгуулалтын хувьд илүү цар хүрээтэй олон хүнтэй болохгүй бол энэ багаараа бас үнэхээр бас амар ачаалтай ажиллаа. Тэгээд энэ арын албанд ажилласан бүх багийнхандаа зөндөө баярлалаа гэж хэлмээр байна. Бүх оролцсон шүүгчдэд бүгдэнд нь баярлалаа. Цаг зав, хүч, чармаалт, сэтгэл оюун, ур чадвар бүгдийг гаргасанд маш их баярлалаа гэж хэлмээр байна.